Сайн бацгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй их орон Монголын үндэсний телевизээс бэлтгэн өргөдөг нээлттэй хэлэлцүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Бид энэ удаагийн дугаарт даатгалын эргэн тойронд сэдвийн хүрээнд ярилцах болно. Ингээд студид ирсэн зочтой үзэгч та бүхэндээ танилцуулъя. Санхүүгийн зохицуулах хорооны даатгалын газрын референт Гамболд. Албан журмын даатгагчдын холбооны даатгалын сангийн мэргэжилтэн Тунгалаг. Ард даатгал компани захирал Эрдэнэ Тулга. Монголын хохирол үнэлгээчдийн холбооны гүйцэтгэх захирал Биза Гунда. Солонгос улсын хохирол үнэлгээчдийн холбооны ерөнхийлөгч Хунчаал. За студид хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Юуны өмнө иргэд маань ямар мэдээлэлтэй байдгийг бол даатгалын талаар мэдлэг мэдээлэл нь ямар байдгийг бол гэдэг талаар сурвалжлагыг бэлдсэн байгаа. Тэгэхээр энийг үзчихэд бүгдээрээ ярилцлага эхлүүлье. Мэдхгүй байж даатгал гэж яриад идэв шүү дээ. Тэр нь төлөх ёстой юм бол төлөөл явдаг шүү дээ. Төлөхгүй бол торгуул төлөх юм одоо тэгэл. Торгуулаас нь ягаад төлөх юм шүү дээ. Тэрнээс яг даатгалын одоо яг тэр ашиг тусын би бол үтсэн юм алгал байна. Би ч одоо өөрөө төрийн албан агчлаа. Тэгэл одоо даатгал гээл одоо биднээс ч одоо шимтгэл гээл яг 100 гаруй мянган төгрөг аваа ивчих шүү дээ. Хаанаач тий яа гэдэг мэдэхгүй шүү дээ. Миний хувьд бол яг төрийн албаны холбоо зөвхөн машин тэргэн осол юм уу тэр үед даатгалын асуудлыг хөндөж байгаа бас үедээ бол даатгалтай харьцдагс байна шүү дээ. Орон сууц үндс үл хөдлөх хөрөнгөдөр бол нэлээ даатгал ашигтай юм шиг байна. Ямар ч гэсэн нийгмийн даатгал бол хамгийн түрүү эзэндээ хүрдэг. Оосоо баталгаатай гэж бодож байгаа. За бусад даатгалын хувьд бол одоо би нэг сайн байна. Даатгал одоо ямар нэгэн эрсдлээс одоо бидний ашигтай талын тийм юм байгаа гэж ойлгодог. Жолооч бидэрт бол ашигтай л гэж бодож байна. За тэгэхээр иргэд маань ийм мэдээлэлтэй байна. Тэгэхээр Монгол улсад даатгалын салбар хөгжөөд 80 гаруй жил болчихжээ. Тэгэхээр ер нь даатгалын салбарын маань өнөөгийн хөгжил ямар байгаа юм болоо? Энэ асуултыг би Гамболд референтээс асуумаар байна. За даатгалын салбар анх 1934 онд манай улсад байгуулагдсан. За энээсээ хойш 82 жил өнгөрч байгаа бол энэ бол баггүй хугацаа. Гэхдээ манай улс зах зээлийн тогтолцоонд шилжээд бол 26 жил болж байна. За энэ хооронд бол даатгалын зах зээлийн одоо ямар хөгжих ёстой тэр одоо замаар бол манайх хөгжиж явж байгаа. За мэдээж хэрэг даатгалын салбар бол хөгжсөн орнуудтай бол харьцуулах аргагүй. Манайх бол одоо дэрэгд нь бол хөгжиж байгаа. Одоо анхны л хэдэн жилийнхээ туршлагыг хөрөнгөлүүлж байгаа гэж хэлж болох юм. Өнөөдөр даатгалын салбарт бол даатгалын тухай хууль, даатгалын мэргэжлийн оролцогчийн тухай хууль, албан журмын даатгалын одоо жолоочийн хариуцлагын даатгалын тухай хууль гэсэн энэ гол хуулиуд бол одоо үйлчилж байна. За энээс гадна нь бол ер нь цаашид бол манайд бол бас даатгалын эрх зүйн зохицуултыг сайжруулах, шинээр бас албан журмын даатгалын хариуцлагын талаар хуулиуд бол шинээр бол батлагдаж гарах бах хөгжлийн явцад. Өнөөдөр энэ хуулиудыг хэрэгжүүлэхийн тулд бол санхүүгийн зохицуулах хорооноос даатгалын багц дүрмийг бол боловсруулж энийг батлан мөрдүүлж байгаа. Нийтдээ бол өнөөдөр бол одоо 60 шахам дүрм журам заавар хэмжээ өнөөдөр даатгалын одоо зах зээл дээр бол одоо мөрдөгдөж ингэж явж байгаа. За цаашид бол ер нь даатгалын салбарт бол анхаарч одоо анхаарлаа төвлөрүүлж ажиллах зүйл бол маш их байна. Өнөөдрийн одоо хэлэлцүүлэгч гэсэн одоо энэ талаар бол нэлээд асуудлыг хөндөж одоо энэ тал дээр бол мэргэжлийн хүмүүс бол санал бодлоо солилцсноо гэж ингэж ойлгож байна. За тэгэхээр ард даатгал бол одоо Монголын ууган даатгалуудын маань нэг байгаа. Тэгэхээр одоо ингээд бид нар бичлэгээ үзлээ шүү дээ. Иргэдийн мэдээлэл нэг юм дутмаг ийм байгаа. Тэгэхээр даатгагч даатгалагч хоёрын хоорондын харилцаа ямар байдг юм бол үүсэж байгаа асуудлууд юу байдг юм бол энэ тал дээр та мэдээлэхгүй. За яг сая иргэдээс одоо ярилцлага авсан байна шүү дээ даатгалын талаар. Ер нь одоо даатгалын боловсролын асуудал бол хаана маш чухал асуудал болж хөндөгдөж байгаа сүүлийн жилүүд. За даатгалын хувьд бол одоо төлөвлөгөө зардлаа хянах ийм нэг одоо эрсдлээс сэргийлэх юм механизм. За дэлхийн мэдээж өндөр хөгжилтэй орнууд бол энэ механизмыг маш сайн одоо ашигладаг. За манай улсын хувьд бол жолоочийн даатгалын тухай хууль батлагдсанаас хойш иргэд бол даатгалын тухай мэдээлэл нь эрс дээшилсэн. За мөн одоо даатгалын одоо ямар зах зээл вэ гэдгээс хамаарч хүмүүсийн мэдлэг мэдээлэл тэр хүрээгээр хязгаарлагддаг. Тухайлбал одоо байгууллагын түвшинд компаниуд аж ахуйн нэгжийн түвшинд бол тэд нар
компанийнхаа тий өөрсдөө одоо байгууллага аж ахуйн нэгжийнхээ эрсдлээс эргэлэх үүднээс маш олон төрлийн даатгалыг авч одоо үйлчлүүлдэг. Иргэдийн хувьд бол за банк санхүүгийн байгууллагаар үйлчлүүлэхдээ одоо зээлтэй холбоотой даатгал ч юм уу тий зээлийн барьцаат хөрөнгө за зээлийн төлбөрийн тасалж гэдэг юм уу ингээд маш олон төрлийн бас эртэл одоо жижиг төрлийн даатгалуудаар үйлчлүүлдэг. Жолооч нарын хувьд бол жолоочийн даатгалын тухай хуулийн дагуу бас даатгалаар үйлчлүүлдэг. Ер нь бол иргэд болгон ер нь тодорхой ямар нэгэн хэмжээгээр даатгалтай холбоотой одоо үйл ажиллагаанд оролцдог гэсэн үг. За чухам саяны хүмүүс одоо аль төрлийнх нь одоо хэсэгт нь аль секторт нь байгаад байгааг бол бид мэдэхгүй байна. Тухайн одоо ямар ажил боловсролын түвшин ямар ажил эрхэлдэг те тэрнээсээ хамаарат даатгалын тухай боловсрол бол бас тодорхой хэмжээгээр байх ёстой гэж үзэж байна. Саяны бэлдсэн одоо бидний сурвалжлага бол ерөнхийдөө бол дундаж иргэдийн тоонд орж байгаа. Одоо насны түвшнээс авсан байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол даатгал гэдгийг ойлгоод байгаа хэрнээсээ яг одоо хандах мэдээлэл нэг дутмаг гэдэг юм болоо да гэж сэтгүүлч миний би харсан. Тэгэхээр албан журмын даашдын холбоо энэ тал дээр ямар үйл ажиллагаатай оролцдог вэ? Та энэ талаараас ярилцгаая. За сая сурвалжлагуудыг харж байхад бол хүмүүс нөө даатгалын ач тусыг одоо төдийлөн мэдрээгүй тийм ээ. За яг ямар ч гэсэн хураамжаа бол төлждөг. Тэгээ ач тусыг нь бол би мэдрээгүй байна гэдэг нь нэг талаасаа бол бас замын хөдөлгөөнд хариуцлагатай оролцдог хүмүүс байна гэж би бол харлаа. Яг бол тэд бол замын хөдөлгөөнд одоо хариуцлагатай соёлтой тийм ээ хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж оролцдог учраас хэн нэгэнд бол хохирол учруулаагүй байна. Тийм учраас одоо түүний бусдад учруулсан хохирлыг нөгөө хариуцсан одоо төлдөг даатгал байгаа шүү дээ. Манай жолоочийн даатгал бол тийм учраас одоо нөхөн төлбөр гаргаагүй, бусдад хохирол учруулаагүй, нөхөн төлбөр даатгалын компаниас аваагүй учраас би даатгуулаад байдаг. Гэхдээ ач тусыг нь бол үзээгүй гэсэн байдлаар хариулж байна. Энэ бол нэг талдаа бол сайн зүйл тийм ээ. Ерөөсөө жолоочийн хариуцлагын даатгал бол хариуцлагатай, соёлтой хөдөлгөөнд оролцож тийм ээ бусдын одоо бусдад хохирол учруулгүйгээр бусдыг бас амар амгалан тайван байхад одоо бас хувь нэмрээ оруулж байгаа асуудал шүү дээ. Энэ бол за тэр өнцгөөс нь бол би сая хаарлаа. За тэгээд энэ хууль хэрэгжиж ирснээс хойш бол 5 жил гаруй хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд бол манай одоо албан журмын даатгачтай холбоон дээр жолоочийн даатгалын мэдээллийн нэгдсэн сан гэж ажилладаг. За энэ сангаас бол жолоочийн одоо тухайн жилдээ төлөх хураамжийн хэмжээг тооцоолж гаргахаас гадна мөн бол одоо тухайн жолооч хэдэн удаа нөхөн төлбөр авсан бэ гэд тийм ээ хэдэн удаа одоо зам тээврээ осолж орчил гаргасан бэ гэсэн тооцоолууд бол хийгддэг байгаа. За тэгээд эндээс одоо гаргаж байгаа статистик дүн тайлангаас харахад бол хууль хэрэгжснээс хойш хугацаанд 100 мянга гаруй одоо эргэн бол ямар нэгэн хэмжээгээр бусдад хохирол учруулад даатгалын компаниудаас нөхөн төлбөр авсан байгаа. Тэгэхээр бол жолоочийн даатгалын ач тусыг бол хамгийн багадаа одоо 100 мянга гаруй манай одоо иргэд жолооч нар бол хүртсэн байна гэсэн үг. Тэгвэл хуулийн гол зорилго бол замын тээврийн осолд одоо өртсөн хүмүүсийн хохирлыг барагдуулахад чиглэгдэж байгаа. Гэхдээ ер нь бол заавал зам тээврийн осол гаргаа гэсэн үг бол биш шүү дээ. Энэ жолоочийн хариуцлагын тухай энэ дүрм журмаа бол манай жолоочд бол илүү мэдээд байгаа. Гэтэл одоо маш олон одоо даатгалын системүүд байна шүү дээ. Тэ одоо гинти ослын одоо юу гэдгийг амьдрал дээр гарч байгаа бүхэн дээр. Тэгэхээр энэ талын мэдээллийг илүү одоо түлхүү өгөх тал дээр яаж одоо ханддаг юм бол одоо мэдээллийн нэгдсэн сан гарч ийн гэж байна шүү дээ, тэ. Энэ бол яг зөвхөн жолоочтой чиглэгдсэн үү? Тэгэлгүй яг ер нь албан журмын даатгачдын холбоо бол жолоочийн даатгалын тухай хуулийн хэрэгжилтийг л одоо хангахад чиглэгдсэн юм үүрэг хүлээж байгаа төрийн бус байгууллага байгаа. Тэгвэл ер нь бол энэ жолоочийн даатгалын тухай хууль хэрэгжиж эхэлснээр манай иргэдийн бол даатгалын боловсрол бол хавьгүй дээшилсэн. Ер нь бол даатгалын компани хүмүүс бол зөвхөн компани бол зөвхөн одоо хураамж авдаг тийм ээ. Тэгээ эргээд бол бидэнд бол одоо нөхөн төлбөр олохтой хойрог байдаг. Ер нь өгдөггүй гэсэн ойлголт бол маш түгээмэл байсан. Харин энэ хуулийн одоо гол зорилт бол тээврийн хэрэгслийн өмчлөгч заавал даатгуулах ёстой. Түүнийг бусдад хохирол учруулсан тохиолдолд нь бол нөхөн төлбөрийг нь одоо бас заавал барагдуулах ёстой гэсэн юм зарчим үйлчилж байгаа учраас тэгээд энэ одоо хуулийн гол ач холбогдол бол хүмүүс бас даатгалын талаар эерэг ойлголттой болж тийм ээ нийгэмд бол бас даатгалын боловсрол төлөвшөж байгаа бол сайн тал байгаа. Цаашид бол бас энэ даатгалыг ерөөсөө энэ зах зээлийн нийгэмд бол даатгал бол одоо хувь хүний хэрэглээ болох талаас нь бол бас чиглэгдсэн олон ажлуудыг хийх шаардлага байгаа л да. Өөрөө чинь сая дурдсан тэр гинти ослын даатгал одоо бусад нөгөө тэр бизнесийн тасаллын даатгал эднэр бол даатгалын одоо сайн дураараа хүн өөрөө одоо
очиж даатгуулдаг тийм ээ өөр бүтээгдэхүүнүүд байгаа. Монгол улсд бол зөвхөн жолоочийн хариуцлагыг л албан журмаар даатгуулж байгаа. Өөрөөр хэлбэл заавал даатгуулах хэрэгтэй. Заавал даатгуулах. Тэгэхээр тунгалаг мэргэжилтний ярианаас хохирол гэд гараад ирлээ тийм ээ. Тэгэхээр хохирол үнэлгээчтэй холбоо бас байдгаа. Тэгэхээр яг ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг вэ? Хэр одоо энэ даатгалын компаниудтайгаа уялдаа холбоотой ажилтдаг вэ? За нэмээд асуухад бас ард иргэд ер нь хохирол одоо өөр дээр нь учирсан тохиолдолд одоо даатгалт хамрагдъя. Хохирлыг би яаж одоо үнэлүүлэх ёстой гэдэг нэг асуулт гарч ирээд идэг тийм. Энэ тал дээр та дэлгэхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр энэ хүн төрөлхтөн нийтээрээ маргааш юу болох вэ? Нөгөөдөр юу тохиолдох вэ? Ирээдүйд ямар хуу байдал тохиолдох вэ гэдгийг урдчсан тааварлаж мэдэх боломжгүй. Тэгтэл бид бүхэн бүгдээрээ хүн төрөлхтнөөрөө маргааш сайхан амьдран, ирээдүйд аз жаргалтай, эрүүлэнх сайхан одоо амьдрнаа л гэсэн юм хүсэл мөрөөдөл тэмүүлэлтэй амьдрдаг. Зүгээр гэвч заримдаа таагүй зүйл тохиолдож одоо тэр мөрөөдөл нь биелэхгүй болох одоо санхүүгийн болон бие эрхтний амь насны янз бүрийн одоо хохирлд учрах таагүй зүйл байгаа юм л да. Тэгэхээр өнөөдөр нэг лонгуяа энэ хүн амын нягтршил нэмэгдсэн, замын хөдөлгөөний нөхцөл байдал одоо машин тээврийн хэрэгслийн тоон нэмэгдснээс хамааруулаад за магадгүй нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдлынхаа дүрм журмыг зөрчсөн, за магадгүй зарим хүмүүсийн хариуцлагагүй үйлдэлүүдээс за мөн гэмт хэргийн улмаас энэ хохирол гарах асуудал ийм одоо боломж болцоо байгаа юм. Тэгэхээр энэ бол бодиттой байгаа зүйл. Тэгэхээр эдгээр зүйлсийг бол бид нэр ерөөсөө эрсдэл гэж ойлгоод байгаа. Ер нь энэ эрсдэл хохирлын асуудал бол хилж ирэхгүй, хийсч ирдэг хэн нэгэн дээр л хизээнэгт ирэх одоо тийм нөхцөл бүрдээд байна шүү. Та бүхэн эрсдлээс сэргийлэх ёстой, хамгаалах ёстой гэдгийг бол хүн болгон л мэдж байна, тийм ээ. Тэгэхээр ийм нөхцөлд яах вэ гэхээр бид энэ эрсдэл гэдэг маань одоо ирээдүйд болж таарлаж магадгүй, тохиолдож магадгүй. Гэхдээ бидний хүсээгүй тийм таагүй зүйлийг л эрсдэлгээд байгаа шүү дээ. Энэ эрсдлээс зайлсхийх хэрэгтэй. Энийг даван туулах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол нэгдүгээрт хувь хүн аж ахуйн нэгж байгууллагууд дотооддоо өөрсдөө тэр хөдөлмөрийн аюулгүй байдлаа хангаж, за тэгээд дүрм журмаа биелүүлж, сахилга хариуцлагатай, ёс зүйтэй тийм ээ. Өөртөө байгаа. Жишээл жолоочдоор л ярихад замын хөдөлгөөнийхөө дүрмийг сайхан баримталж тийм ээ аюулгүй байдлаа хангаж зорчих ёстой. За иймэрхүү одоо асуудлууд байгаа юм. За хоёрдугаар асуудал нь бол энэ эрсдлийг даван туулах хоёрдугаар хэлбэр бол нэгдүгээрт нь дотооддоо юм шүү дээ хүн эрг аж ахуйн гэж. Хоёрдугаар хэлбэр маань бол өөрсдийнхөө ирээдүйд гарч болзошгүй энэ хохирол эрсдлийг бусдад одоо шилжүүлэх маягаар. Тэгэхээр энэ шилжүүлэх гэдэг асуудал өнөөдрийн бид бүхний ярианы гол сэдэв болох даатгалын асуудал байна. Өөрсдийнхөө ирээдүйд гарч болох одоо таагүй зүйлсийг одоо бусдад шилжүүлж одоо даатгалдаа даатгуулж явна л гэсэн үг байна. Тэгэхээр энэ даатгалын асуудал дээр одоо хамгийн одоо дэлхийн нийтээр л ер нь одоо энэ эрсдэл, энэ хүндрэл, бэрхшээлийг даван туулах хамгийн гол одоо асуудал нь даатгал юм байна гэж ойлгож байгаа. Манай иргэд маань бас мэдээлэл дутуу байх шиг харагдж байна л да. Дутуу байгаа. Иргэд маань бас төдийлэн системтэй даатгалын тухай боловсрол олгогдохгүй байна. За даатгалын байгууллагын бид ч гэсэн бүгдээрээ даатгалын салбарт ажиллаж байгаа хүмүүс бид нар ч гэсэн ард иргэдтэй аль болохоор зөв ойлголт, эерэг сэтгэл төрүүлж явахгүй байна. Ер нь даатгалын систем нь өөрөө итгэлцэл дээр явдаг асуудал. Тийм учраас энэ итгэл хаана төрдгөө гэхээр бодит зүйл, үнэн зүйл, харилцан биеийнхээ эрх ашгийг хүндэлсэн ийм л үед л одоо тэр итгэлцэл гэж явдаг. Тэр итгэлцлийн цаана энэ даатгалын байгууллагууд бол даатгалын салбарт ажиллаж байгаа байгууллагууд. Даатгалын салбар гэдэгт мэдээж даатгалын байгууллагууд орж байна. Төлөөлөгчид, зуучлагчид, даатгалын хохирол үнэлгээ гэсэн энэ актуарчт энэ төргээд ийм олон хүмүүс багтдаг л да. Тэгэхээр энэ бодит үнэн зүйлийн цаана одоо юу яригдах вэ гэхээр нөгөө даатгалын харамсалтай эрсдлүүд одоо бодитоор бий болоод хохирол учирч штэ. Даатгалын тохиолдол гэж байгаа. Тэр энэ даатгал гэдэг маань өөрөө том утгаараа бол ер нь ерөнхий утгаараа яг уу гэхээр эргэн өөрийнхөө одоо урдчилж хэлж болохгүй одоо таагүй зүйлсийг одоо даатгалын байгууллагад даатгуулад за гэрээ хэлцэл хийгээд тэгээд тэр даатгуулсныхаа хөлсөнд буцаагаад одоо тодорхой баг хэмжээний хураамж төлдөг. Эргээ даатгалын байгууллага нь тэр даатгалын тохиолдол хохирол үүсгэхэд тэн дээр одоо тэр хохирлыг даван туулах тэн дээр хэсэгчлэн буюу бүрэн бүтэн болох энэ чиглэлээр л ажиллах хэрэгтэй. Хамгийн одоо хүндрэлтэй одоо хэлэн хүмүүст нэлээд яригддаг асуудал даатгалын хохирлын асуудал, үнэлгээний асуудал байдаг. Тэгэхээр энэ хохирол үнэлэгч маань гэдэг нь одоо манай Монгол улсын хувьд бол энэ санхүүгийн зохицуулах хорооны тусгай зөвшөөрөл олгогддог. Өнөөдрийн байдлаар санхүүгийн зохицуулах хорооноос 29 компани тусгай зөвшөөрлөө аваад энэ хохирлын үнэлгээ
хийж явж байгаа. За хохирол үнэлгээний манай энэ хүмүүс маань одоо даатгалын болон даатгалын бус хохирол үнэлгээ гэж байна л дээ. Тэгэхээр өнөөдөр даатгалын хохирол үнэлэгч гэдэг энэ хүн маань өөрөө ер нь маш ёс зүйтэй хүн байх хэрэгтэй. Ер нь үнэлгээ гэдэг өөрөө их том утгаараа харах юм бол нийтийн эрх ашигын төлөө байдаг. За тэгээд нийгэмд шударга ёсыг тогтоох, үнэн бодит зүйлийг тогтооход хамгийн чухал хэрэгсэл. Нэг ялангуяа даатгуулагчийн итгэлцлийн одоо гүүр гэж хэлж болохоор ийм одоо үр гүйцэтгэх. Тэгэхээр энэ дээр манай хохирол үнэлэгчдийн холбоон дээр энэ 29 компани, 25 компани нэгдэж үйл ажиллагаагаа явуулж байгаа. За хохирол үнэлэгчдийн холбоо маань энэ одоо хохирлын үнэлгээтэй холбоотой, энэ даатгалын хууль тогтоомжуудтай холбоотой энэ дүрм журмыг сайжруулах. За дээрэс нь манай энэ үнэлгээний салбарт ажиллаж байгаа хөрөнгийн үнэлгээч, даатгалын хохирол үнэлгээч энэ мэрэгжилтнүүдийн боловсролыг сайжруулах. За тэгээд энд одоо эдгээр хүмүүсийнхаа одоо хууль ёсны эрх ашигыг хамгаалах чиглэлээр ингэж одоо ажиллаж байгаа. Зүгээр энэ үнэлгээчтэй холбоотой нэлээд хүндрэлтэй асуудлууд бий л дээ. Нэгдүгээрт нэг талд нь одоо ялтан сэжигтэн гэж байж байгаа. Нөгөө талд нь хохирогч гэж байж байгаа. Нэг талд нь даатгагч гэж байж байгаа. Нөгөө талд нь даатгуулагч гэж байж байгаа. Тэгэхээр эдгээрийн одоо бүх нийтийнх нь л одоо эрх ашигыг хамгаалсан хамгийн бодит үнэн тавих хэрэгтэй. Тэгэхээр энэ үнэлгээний салбарт ажиллаж байгаа, үнэлгээний байгууллагад ажиллаж байгаа энэ хүмүүс бол маш ёс зүйтэй ийм хүмүүс байх ёстой гэж хууль сануулсан ийм хүмүүс байх ёстой. За баярлалаа. Тэгэхээр салбар бүрийн мэрэгжилтэд ирсэн байгаа учраас бид нараас олон улсын худалдааны төв болгоход сандын худалдааны төв талаар нэг сурвалжлага бэлдсэн байгаа. Энийг үзээд бүгдээр ахаад үргэлжлүүлээд ярилцлага явъя. За Санди Плаза бол өнгөрсөн оны 10 сарын 10-нд шатсан байгаа. Тэгээ бид нар бол ерөөсөө хохирлоо бол ерөөсөө одоо хүртэл авч чадаагүй. Тэгээ ер нь бол нийт түрээслэгчдийн байдал бол маш хүнд, маш хэцүү байдалтай. 100 хэдэн хүн шатснаас ерөөсөө одоо үйл ажиллагаа явуулж байгаа 10 хэдэн хүн л одоо байгаа. Тэгээ ер нь бол бусад хүмүүс нь бол бүгд л дампуураад гарсан гэсэн үг л дээ. Миний хувьд бол ерөөсөө даатгалт бас хамрагдаж чадаагүй байгаа. Тэгээд зарим нэг хүмүүс нь бол хамрагдсан баг. Тэгээд ихэнх хүмүүс бол ер нь дийлийнх нь хамрагдаагүй байсан. Тэгээд ихэнх хүмүүс бол хохирлоо ер нь бол юу яа чадаагүй авч чадаагүй. Даатгалт хамрагдсан хүмүүс нь л хохирлоо авсан баг. Тэгэл даатгалт хамрагдсан байсан бол бид нар өнөөдөр тодорхой хэмжээний бас хохирлынхаа мөнгийг авах байсан. Тэгээд өнөөдөр даатгалт хамрагдаж чадаагүйгаас болоод бид нар бас ийм байдалтай. Энэ талын мэдээлэл бас бид нарт айгүй хомс байсан гэж бодож байна. Даатгалт ер нь хамрагдаагүй байсан. Нэг ч хүн байхгүй байсан. Шүүгийн шийдвэр гараагүй байна л да. Шүүх хурлын одоо 2 удаа хойшлоод эзнэр 20 хэдэн жилч яригдчихсэн. Даатгал зөвлөлөө. Тэгээд манайд одоо ийм байгаа юм л одоо энэ давхарч их олон төрөлсөж байгаа юм. Тэгээд ийм даатгалын мөнгийг гаргаж чадсан компани байх юм Монголд юм чадaltaй компани байдаг болов. Бид нар ч одоо өөрөө хөдөлмөр эргэлж байгаа чинь өөрөө л даатгална тий. Тэгээд одоо энэ гал гарснаас хойш заавал даатгал хийгээд даатгалтай. Би бол зүгээр лангууны даатгалтай байсан. Барааны бол даатгал байгаагүй. За энэ бодит жишээн дээр та бүхэнээс юу гэж хариулах вэ? Одоо яг энэ зардлыг гаргахаар даатгалын компани байна уу гэж иргэд маань асууж шít те. Энэ дээр та тайлбарах уу? За энэ дээр даатгалын компаниуд бол хохирлыг нөхөн төлөх боломжтой. За чухам одоо нийт ичнээн түрээсгч байдгийн хэдэн даатгал хамрагдсан талаар бол би бол мэдээлэл авлаа. Даатгалын хураамжийн төлөх одоо бололцоо байгаа юу гэвэл бизнес эрхлэгчд бас байгаа. Даатгалын хураамжийн хэмжээ бол сүүлийн жилүүдэд нэлээд багассан. За даатгалын хураамжийн хэмжээг хуучин бол санхүүгийн цэцүүлэх орноос дээд доод хязгаар гэж тогтоож ирсэн. Одоо бол тэгж албан ёсоор тогтоохоо болцсон. Энийг бол даатгалын компаниуд өөрсдөө ер нь одоо актуар тооцооны үндсэн дээр хураамжуудыг одоо үндсэн хураамжуудыг бий болгож тогтоож одоо зах зээл дээр хэрэгжилж байгаа. За даатгалын компаниуд өөрснөө ер нь бол Монголын одоо даатгалын зах зээл дээр нийтдээ нэг 15 компани үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. За эд бол яг дэлхийн одоо бусад өндөр хөгжилтэй орнууд, бусад орнуудтай харьцуулахад Монголын даатгалын компаниуд бол жижиг. Гэхдээ даатгалын компаниуд өөрсдийн одоо дотоод менежментийн үйл ажиллагааны хүрээнд өөрсдөө бас давхар даатгуулдаг ийм үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр ер нь манай Монгол улсад нийтдээ одоо даатгалын хураамжийн хэмжээ нэг 100 гаруй тэрбумын хураамжийн одоо хэмжээтэй байдаг гэдэг. Энэний үнэлгээ бол одоо энийг хураамжийн хэмжээг ойролцоогоор одоо нэг 0.3 одоо 3-аас дээшээ одоо 0.8-9 хооронд гэж тооцож үзэхэд бол тэнтэй харьцуулсан тооцоогоор үнэлгээ бол нэмэгдэх ёстой. За даатгалын компаниуд хэдийгээр жижиг ч гэсэн одоо өндөр хөгжилтэй олон улсад үйл ажиллагаа явуулдаг одоо давхар даатгалын компаниудад өөрсдөө бол даатгуулдаг. Тэгэхээр яг Монголд бол томоохон
хохирлууд бол бас нэлээд хэд гарч ирсэн шүү дээ. Одоо галын хохирлууд. Тэрийг бол манай дотоодын компаниуд шууд утгаараа өөрсдөө даахгүй ч гэсэн давхар даатгалын компаниас одоо дамжуулж одоо давхар даатгалын компаниуд төлөвсөн юм туршлагууд бол байгаа. За яг манай компанийн хувьд бол ийм жижиглэн худалдаа эрхлэгчийн одоо даатгалын үйл ажиллагаатай холбоотой хохирлуудыг бол саруул зах гэж байдаг шүү дээ. Саруул төв гэж. Тэнд бол бид бас нэлээд хэдэн тооны худалдаа эрхлэгчдийн хохирлыг бол барагдуулж исэн. За иргэд одоо манай бизнес эрхлэгчд одоо худалдаачд бол голчлон даатгалын тухай танилцуулаад одоо борлуулалт хийх үед бол төдийлөө оншоож авч үздэг. За ямар хэрэгтэй гэсэн байдалтай ингээд өнгөрөөдөг те авч хэлцдэг. Хохирол тодорхой хэмжээний нэг хохирол гарсны дараа бол даатгуулах вэжтэй гэдэг юм уу те. Тэрийгээ бол бусдаас одоо бурууг хайх магтай ийм уур амьсгалын хөвчлэн гаргадаг. Гэхдээ одоо бол орчин үед бол мэдээллийг ямар цугаар ямар жаргаар олж авах юм бүрэн боломжтой болсон. За харамсалтай нь яг манай улсын хувьд 10 жилийн одоо боловсролын системд даатгалын талаар бол төдийлөн ойлголт байдгүй л дээ. Ихтэй сургуулиудын хувьд бол харьцангуй даатгалын хичээл юмнууд бол үздэг баг тий. Тэгэхээр энэтэй холбоотой ер нь иргэдийн даатгалын боловсролыг нэмэгдүүлэхэд одоо чиглэсэн үйл ажиллагааг төрийн зүгээс ч юм уу одоо даатгалын компаниудын зүгээс илүү өргөн хүрээнд одоо хуцтай авч үзэх хэрэгтэй байна. Санхүүгийн боловсрол зөвхөн даатгалынхаар заалгахдаггүй. Санхүүгийн боловсролын хувьд ч гэсэн бас ялгаагүй байх гэж бодож байна. Тэгэхээр төрийн зүгээс даатгалын компани зүгээс өөрсдийнхөө боломжийн ярээр одоо даатгалын тухай мэдээллийг ард иргэдэд түгээж аваад бол одоо өнөөдрийн нэвтрүүлгийн нэг хэсэг нь байх гэж бодож байна. Тэгэхээр яг энэ хохирлын асуудал дээр энэ худалдааны төв сүүлийн үед нэлээ их одоо гал гарах болсон шүү дээ. Тэгэхээр энэ дээр эрсдлийн нөхцөл байна л гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэнд галын аюулгүй байдал хангахгүй байна гэсэн үг. За тэнд одоо юу гэдэг дүрм журм биелэгдэхгүй байна гэсэн үг шүү дээ. Тэгээд дээрээс нь дэмжих нөхцөл нь байгаа. Тэнд одоо шатах, хурдан түргэн одоо галыг дэмжих жишээлбэл гал гарлаа гэхэд хуванцаар нөгөө нийлэг материалтай одоо зарж байгаа бараанууд чинь бүгдээрээ л одоо галыг улам дэмжээл явуучих асуудал шүү дээ. Тэгэхээр энэ худалдааны төвүүд гэлтгүй энэ албан байгууллагууд бол энэ эрсдлийн нөхцлүүдээ бол энэ багасгах чиглэлээр сайн ажиллах ёстой. За ард иргэдээс авах бол одоо бас энэ юун дээр ч гэсэн яригдчихл байсан шүү дээ. Манай худалдаа эрхэлдэг хүмүүс ч гэсэн одоо сүүлийн үед нэг пинкшүүгийн лаа гэдэг нэг айхтар зүйл ашигладаг. Тэгээд тэрийг ингээд тавьчих бол тэр өдөртөө ч юм уу ашиг орлого нэмэгддэг энэ тэргээ тэр бол жишээл галын гарах эрсдлийн нөхцөл нь шүү дээ, үндсэн нөхцлүүд. Тэгээ ингээ явагдаад байгаа. Яг энэ сандын худалдааны төв дээр бол манай Монголын охирлогчдын холбоо тодорхой мэдээлэлтэй байгаа. За энэ хүмүүс маань нөгөө нэрэгсний дараа хасгар өгчээр хөөх юм одоо энэ даатгалын ач тусыг мэдээгүй байж одоо хохирсон хоноо даатгуулдаг байжээ гэж ойлгож байгаа. Тэгэхээр даатгалын бус хохирлын асуудал яригдж байгаа энэ дэр. Тийм учраас энэ эрүүгийн хэрэг үсээд энэ шүүх хурлаан одоо 26-28 дээр яригдж байгаа юм байна. Тэгэхээр энэ бол өөрөө харамсалтай хэрэг. Тийм учраас энэ ард иргэд маань энэ даатгал хамгийн чухал шүү. Энэ худалдааны төвүүд тэгээ өшөө шатах тэсрэг дэлбэрэх бодистой ийм газрууд бол энэ галын аюулгүй байдлын эрсдлийг л хамгаалж явах хэрэгтэй байна. За зүгээр энэ сандын худалдааны төвийн үнэлгээний үйл ажиллагаанд анх манай охирлогчдын холбооны бүрэлдэхүүн орж ажиллаж явж байгаа. Зүгээр тэгтээ одоо эцсийн шийдвэрүүд одоо ямар хуу байдлаар хууль зүйн байгууллагаараа явж байгаа учраас бидэнтэй одоогоор л тодорхой мэдээлэл алга байна. Энэ дээр хүмүүс бидний анхад ороход энд маш хүндрэлтэй л дээ. Ер нь хамаг юм л хар нүүрс болцсон. Тэгээд энд ямар ч юун ч байсан мэддэхгүй болсон нүүрс болцсон газар л манай энэ хууль зүйн байгууллага онцгой байдлын манай охирлогын шинжээчд ингэж орж ажилласан. Тэгэхэд ерөөсөө энд чинь нэг хүн гэдэг лөө хоёр хүн л даатгалтай, бусд нь даатгалгүй байсан юм байна. Тэгэхээр манай хүмүүс чинь нэг тайвширдаг сэтгэлгээ байгаа юм. За энэ жилд даатгалынхаа нөхөн төлбөрийг хураамжийг төлчихөж байгаа юм. Тэгэхээр тухайн жилд нь хохирол гарахгүй болохоор зэрэг энэ хүнд дэмий мөнгө төлчлөө гэсэн иймэрхүү байдлаар хандаад тэгээ дараа жил нь ч юм уу нөгөө даатгалаа төлөөгүй үед нь энэ гай гарцад таагүй тохиолдод байгаа байхгүй. Тэгэхээр энэ тасралтгүй энэ хураамж юугаа төлж даатгалынхаа ач тусыг бодож явах хэрэгтэй. Ер нь бол нөгөө гай газар дороос гэдэг чтэй хилж ирэхгүй хийсч ирдэг энэ асуудал дээр бол маш анхааралтай, маш одоо бодлоготой ард иргэд байна хандаж энэ бизнесээ төлөвлөх хэрэгтэй. Ер нь энэ даатгалтай хүн бол ер нь их л сайхан тайван, амгалан, амар холоо гэж бодоод байгаа шүү дээ.
Ер нь даатгалгүй тэгэл нөгөө худалдааны төв маань одоо шатчдаг болов яадаг бол нэг бол миний зарах гэсэн бараа шатчдаг болов яадаг бол тэндээ мөнгө төгрөгөө тавьчихсан гэл. Ингээд санаа зовоол хэцүү шүү дээ. А зүгээр даатгалсан нөхцөлд тэр хүн бол маш сайхан сэтгэл амгалан амьдрч болох нь шүү дээ. Тэгэхээр зэрэг амар тайван амьдралын төлөө бас сагдаа байдаг бол бас даатгалын систем байна бас энэ чиглэл рүү бас их зөв үйлдэл хийж байгаа тийм. За тэгэхээр Солонгос улсын хохирол үнэлгээчдийн холбооны ерөнхийлөгч Хунчаал манай студид хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр ер нь одоо танаа улсад хохирлыг одоо яаж үнэлдэг, яаж гаргадгийг за магадгүй манад ирчээд одоо зарим нэг мэдээллүүдийг авч авах энэ тал дээр та бидэнд мэдээлэл өгөөч. Би Монголд 3 дахь удаага ирж байна. Манай улсад хохирлыг барагдуулахдаа аваар осол гарсан тохиолдолд хамгийн түрүүн хохирол үнэлгээний компанид ханддаг. Дараа нь усаас зөвшөөрөгдсөн даатгалын компанид даатгуулсан бол даатгалын компаниас нөхөн төлбөрийг олгодог. Монголд даатгалын салбар улам илүү хөгжөөсэй. Цаашдаа Монгол Солонгос улс даатгалын салбарын чиглэлээр холбоотой ажиллахад бэлэн байна. За баярлалаа. Тэгэхээр Монголын даатгалын салбарыг бас хөгжүүлэх гээд явж байгаа хүмүүс өнөөдөр манай студид хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр бид нэр өнөөдөр алдаа оноогоо ярьж бид нэр юун дээр алдаад байгаа, юун дээр одоо алдаагаа засах юм бол цаашаа хөгжих бол гэдэг юмыг ярилцгаад бид нэр цугларсан байгаа. Тэгэхээр ерөн даатгалын эргэн тойронд тулгамдж байгаа асуудлууд юу байна вэ? Яг одоо энэ зүйл дээр одоо бид нэр одоо гацаад байна ч гэдэг юм уу, нэгдсэн бодлого гэж нэг юм байна уу? Санхүүгийн зохицуулахаар. За санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол ер нь даатгуулагчийн эрх ашигыг юуны төрөн хамгаалах ийм зорилготой байгуулагдсан байгууллага. За даатгуулагчийн эрх ашигыг хамгаалах гэдэг бол нэг талаас бол даатгуулж байгаа иргэд аж ахуйн нэгж байгууллагуудын санхүүгийн боловсрол, даатгалын боловсролыг дээшлүүлэхэд анхаарах хэрэгтэй юм байна. За өнөөдөр манайд бол одоо санхүүгийн боловсрол, даатгалын талын боловсролыг бол тун одоо шаардлага хангах хэмжээнд бол хүргэж чадахгүй байгаа. Энэ бол ерөөсөө манай боловсролын системтэй холбоотой байна. Энд бол хөгжсөн орнуудад бол одоо жишээ нь бага ангиас нь хүүхдүүдэд санхүүгийн боловсролын одоо анхны цагаан толгойг бол заагаад явцдаг. Бүр ихтэй сургуульд бол санхүүгийн чиглэлээр бол бүр хичээл ордог. Энэ дотор нь бол даатгалын чиглэлийн одоо мэдлэг боловсрол олгох анган шатны одоо мэдлэгийг одоо энэ сургуулийнхын системээр, боловсролын системээр дамжуулж олгодог. Манайд бол харамсалтай нь бол өнөөдөр бол тийм зүйл алга байна. Одоо тусгайлан одоо даатгалын санхүүгийн одоо ангидал суралцсан оюутан сурагчид л одоо тусгайлан одоо ийм чиглэлийн мэдлэгтэй болж байгаа болохоос биш. Нийт одоо ард иргэд бол ер нь энэ зар сурталчилгаа энэ л одоо чиглэлээр одоо даатгалын талаар мэдээллийг бол олж авч байгаамаа. За дэлхийн бусад оронд бол ерөөсөө даатгалын хүртээмжтэй бүтээгдэхүүн, хүртээмжтэй даатгалын талаар бол ярьдаг болсон. Энэ нь бол ерөөсөө санхүүгийн хүртээмжтэй үйлчилгээний хүрээнд даатгалын одоо хүртээмжтэй одоо үйлчилгээ хүргэнэ гэдэг ийм одоо концепц явж байгаа. Энэ хүрээнд бол одоо энэ Азийн бүс нутгийн орнуудын төвшөнд нэлээд их хэмжээний одоо сургалт явагдаж байна. Хамтарч одоо туршлага солилцож байна. За энэнд бол одоо санхүүгийн зохицуул хороо мөн адил оролцоод явж байгаа. За бусад орнуудаас ингээд харахад бол ер нь ард иргэдэд чиглэсэн хувь хүнд одоо айл өрхөд хүрсэн ийм даатгалын бүтээгдэхүүн дээр бол онцгойлон анхаарч ингэж ажилтдаг юм байна. Ингэснээр бол хүн болгон одоо даатгалын талаар бол тодорхой мэдлэгтэй, даатгалын үр шимийг бол одоо хүртэж чаддаг юм байна. Манайд бол энэ даатгалын одоо хөгжлийн түүхээс аваад үзэх юм бол энд бол хувь хүн гэхээсээ илүү аж ахуйн нэгж байгууллага, корпорац одоо ийм томоохон одоо даатгалын гэрээ байгуулдаг ийм одоо практик тогтсон. Энэ нь бол одоо тэгээд уламжлалт даатгалын одоо ийм бүтээгдэхүүн болоод ирсэн. Тэгэхээр энэ даатгалын одоо 15 компани маань бол энэ одоо уламжлалт даатгалынхаа бүтээгдэхүүн дээр л одоо голж анхаарад хоорондоо бол одоо өрсөлдөд байдаг. Энэ ард иргэд рүү чиглэсэн энэ өргөн хүртээмжтэй ийм даатгалын бүтээгдэхүүнийг одоо цаашд бол хөгжүүлж энийг нэвтрүүлэхэд бол илүү одоо анхаарч ингэж хоорондоо бол өрсөлдөх юм бол даатгалын одоо энэ үр ашиг тусыг бол илүү олон одоо айл өрх иргэн бол хүртдэг болох юм аа. Энэ чиглэлээр бол одоо санхүүгийн зохицуулах хорооноос даатгалын мэрэгжлийн одоо байгууллагуудтай мөн одоо манай
боловсролын системийн байгууллагатай бол цаашд бол хамтарч ажиллахад бол онцгойлон анхаарах нь зүйтэй байгаа. За ард иргэд маань бол хамгийн их ойртож ажиллаж байгаа нь бол мэдээж даатгалын компаниуд байгаа тийм ээ. Тэгэхээр та бүгдэд тулгамдж байгаа ямар асуудлууд байна? Эргүүлээд даатгагч даатгуулагч хоёрын хооронд одоо нэг тийм нэг жоохон зөрүү гараад идэв чинь нэг зөрчилж гэдэг юм уу? Нэг үл ойлголцол ч юм уу мэрсэр гараад идэг. Энэ тал дээр мэдээлэх үү? За даатгалын одоо борлуулалтын хүрээнд ард иргэдэд ер нь одоо даатгалын компаниуд гэрээ зарж байгаа шүү дээ. Ер нь гэрээ зарсан тохиолдолд бол ард иргэд маань тухайн гэрээтэйгээ одоо даатгалын гэрээ, даатгалын полиси, даатгалын баталгаач гэж нэрлэдэг. Даатгалын гэрээтэйгээ маш сайн танилцах хэрэгтэй. Тэгэхээр тэр гэрээ маань ямар одоо хуулийн орчинд ямар одоо агуулгатай байна гэдгийг иргэд маш сайн судлах хэрэгтэй байна. Гэрээгээ үзээгүйгээс болоод одоо тухайн ямар нөхцөл болцол тохирцсон байгаа нэ тэрнтэйгээ сайн танилцаагүйгээс болоод даатгуулагч даатгалын компани хооронд маргаан үүсдэг. За мөн одоо хүмүүс даатгалын нөхөн төлбөр авахдаа одоо материал бүрдүүлж өгдөг. Энэ дээр бол төвөгшөөдөг. Зарим нэг материалын дутуу одоо гаргаж дутуу өгөхгүй байхдг бол би өгөхгүй мөртлөө охирлоо нэг хэмжилдэг. Охирлоо олго өгөхгүй байна та нар гэж ингэж нэгдэг. Ер нь бол даатгалын компаниуд сүүлийн жилүүд нөхөн төлбөрийг бол маш сайн төлж байгаа. Ялангуяа жолоочийн хариуцсан даатгал дээр. Гэтэл бол энэ дээр яагаад одоо зарим нэг тохиолдолд маргаан үүсэт байна гэхээр одоо тухайн нөхөн төлбөрийг авахд материал бүрдүүлэлт хийж өгөх хэрэгтэй байдаг. Тухайлбал одоо охирлыг баталгаажуулсан баталгаа буюу одоо шуурхай албыг газар дээр нь дуудаж охирлыг баталгаажуулах хэрэгтэй. За мөн тухайн охирлыг хэмжээг нь тогтоосон үнэлгээ хийх хэрэгтэй. За хэрвээ охирол баталгаажуулалт байхгүй бол замын цагдаагийн газар төрийн байгууллагаар тэр охирлыг нотлуулах ёстой. За мөн одоо тухайн машиныхаа одоо охирлд орсон зүйлийнхээ бичиг баримтыг өөрөө эзэмшигч нь мөн гэдэг бичиг баримтуудаа нотолж гаргаж өгөх ёстой. За мөн одоо тухайн газар дээр авсан фото зураг байвал тэр юмудаар ингээд хангаж өргөдөл бичиж өгөх ёстой. Тэ? Энэ материалуудыг бүрдүүлж өгөхгүй тохиолдолд даатгалын компаниуд бол нөхөн төлбөрийг төлөх ямар ч боломжгүй байдаг. Тухайлбал одоо банкнаас иргэд зээл авахдаа тодорхой хэмжээний материал бүрдүүлж өгдөг тийм ээ. Гэтэл зээл хэрвээ тэр зээл материал бүрдүүлж өгөхгүй банк зээлээ олохгүй. Ингээд бол хүмүүс банкыг зээл олохгүй байх гэж хинч уурладаг шүү дээ бөхөмддөг тийм. Гэтэл даатгалын компанид материалаа гүйцэд өгөөгүй дутуу өгсөн тухайн охирол нь нотлогдохгүй ч юм уу тийм одоо цагдаагийн тодорхойлолтомж байхгүй. За эсвэл үнэлгээч байхгүй ийм дутуу материал өгснөөс болж маргаан үүсдэг энэ дээр. Яг энэ үнэтэй холбогдуулаад хэлэхэд ер нь бол иргэд даатгуулж байгаа бол даатгалынхаа тэр тухайн компани ямар компани даатгуулж юу, ямар төрлийн бүтээгдэхүүнээр даатгуулж юу гэдгээ сайн мэдрэх хэрэгтэй. Жолоочийн хариуцсан даатгалаар даатгуулчаад өөрийнхөө машинд одоо учирсан охирлыг төлөвлөнө гэж явж байгаа жишээ дээ. Энэ бол хоёр өөр төрлийн даатгал байдаг тийм. Нэг нь одоо тээврийн хэрэгсэн даатгал буюу өөрийн машинд учруулах өөрийн одоо машинд учирсан охирлын тээврийн хэрэгсэн даатгалаа. Бусдын өмнө бусдад учруулсан охирол жолоочийн хариуцсан даатгалаар төлөвлөдөг. Тэгэхээр энийгээ бол иргэд бас маш сайн ялгаж мэдэх ёстой. Тийм баг шүү. За тэгэхээр ийд хөрөнгө эрүүл мэндээр хохирчоод идэв. Тэр үтгээл одоо амь нас ирсэн байна гэсэн тохиолдол гарах юм бол үүнийг одоо хохирол үнэлгээчид маань үнэлдэг үү? Энэ манай улсад ер нь хэрэгждэг вэ? Би яг даатгалын эргэн тойронд гээ нэвтрүүлэг хийгээ явж байгаад танай холбоо энэ дээр их ажиллаж байгаа. Энэ нас нэг тулгамдж байгаа асуудлын нэг байгаа. Бид нэр амь насаа одоо яаж одоо үнэлдэг юм бэ? Энэ надад бас өөрт маань их сонин содон байна л да. Тэгэхээр манайд одоо жишээлбэл жолооч зам тээврийн одоо ослог гэмтэл боллоход бид нэр тээврийн хэрэгслээ охирлыг барагдуулж болж байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр хамгийн орхигдоод байгаа асуудал бол манай Монгол улсад энэ хүний эрүүл мэнд сэтгэл санаа магадгүй сүүлдээ одоо энэ алдар хүндэд хандах асуудал маш их гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол чухал асуудал. За энэ асуудлыг 2015 онд бид нар бас Солонгосын охирлын төгсдийн холбоотойгоо хамтраад энэ ослын улмаас учирсан охирлын үнэлгээгээд энэ хүний эрүүл мэнд ословарын улмаас хүний эрүүл мэнд одоо амнаас охируул энийг одоо хэрхэн тооцож болох вэ? Энийг яаж тооцох вэ? Энэ арга аргачлалтаар сурж байгаа юм. Тэгэхээр энэ дээр манай Монгол улсын өнөөгийн хүчин төгөлдөр байгаа иргэний болон эрүүгийн хуулиуд дээр бүгдээрэн дээр нь за тэр хүний амнаас сэтгэл санаа эрүүл мэндэд учирсан охирлыг нөхөн барагдуулнаа гэж заасан.
Маш олон залтууд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр энэ дээр бас манай 2015 оноос хойш хийсэн үнэлгээнүүд зарим шүүхийн байгууллагууд дээр бас нөгөө ийм практик байхгүй. Тэр ямар үндслээр яаж ийн гэсэн юм яригдаад байгаа. Тэгэхээр энэ бол маш чухал асуудал байгаа. Энэ манай шүүх прокурорын байгууллага, хуулийн байгууллагын маань энэ дээр маш одоо тэр хууль дүрмээ биелүүлэх чиглэлээр маш ажиллах шаардлагатай. Ер нь энэ хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал их хүндэлтэй. Өнөөдөр манай Монгол хүн үн цэнтэй байна, хүний хохирол ямар хуу байх вэ гэж тооцож байгаа юм л. Тэгэхээр зэрэг Монгол хүн Чингисээс ахуулаад агуу их өндөр түүх уламжлалтай Монгол хүн маш өндөр үнэтэй байх ёстой. За нэг хүнд ногдох газар нутгийн хэмжээгээр өндөр үнэтэй байх ёстой. За газрын хөвлөдөө энэ их баялагийг эзэмшигч эзэн хүний хувьд Монгол хүн асар үнэтэй байх ёстой гэж харж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол хүний амь нас энэ эрүүл мэндийн үнэлгээг хийх явцад бас бэрхшээл гарч ирж байна л т. Тэгэхээр энэ үнцэнтэй байх ёстой монголчууд. Аль болохоор үнцэнтэй болох ёстой. Гэхдээ энэ дээр харамсалтай нөгөө нийгмийн хөгжлийн байдал байна. За тэгээ дээрэс нь энэ улс их орны маань тэр нөгөө нэг хүнд ногдох дотоодын бүтээгдэхүүн гэдэг ч юм уу те амжиргааны төвшин тэгээд одоо энэ бусад бүхий зүйлээ шалтгаалаад бас төдийлөн одоо бодит хэмжээнд рүү явж чадахгүй байна. Зүгээр гэвч энийг бол хохирлыг тооцох ёстой. Манай дээр энэ хохирсон хүн бол хохирол яваад байгаа шүү дээ. Энэ хүний одоо эрүүл мэндтэй холбоотой, амь настай холбоотой юм бол нэг хүнийх нь одоо хүүхдэн ч юм уу ямарваа нэгэн үлдүүрдэн ч юм уу лаварт ороод эрүүл мэнд нь хохирцсон бол тэр хүн хохироол байна. Тэрний хажууд ээж аав, гэр бүл, өөр хүүхэд бүгд л хохирно шүү дээ. Тэр хүмүүс сэтгэл тайван нэг ч одоо хорон байхгүй. Тэгэхээр эдгээр хүмүүсийн сэтгэл санааны хохирол бүхий зүйлийг одоо энэ хохиролд тооцож бодогдох ёстой юм байна. Зөвхөн өнөөдөр энэ төвшөнд бид бүхэн нэлээд их судалгаа явуулж байна. За Монголын хохирол нөлөөлөгчдийн холбоо маань өөрөө 3 төрлөөр үйл ажиллагаа явуулдаг. Үнэлгээний. Нэгдүгээрт нь энэ даатгалын гэдгээс илүү нөгөө байгаль орчин энэ одоо чиглэсэн, хоёрдугаар гамшиг, байгаль орчин гамшигын чиглэлээр, хоёрдугаар асуудал нь хөрөнгийн чиглэлээр, за гуравдугаар асуудал нь бол энэ эрүүл мэндийн чиглэлээр гэсэн. Яг энэ чиглэлээр одоо бодлогын хороод ажиллаад энэ одоо арга гаргачлаад сургаад үнэлгээчд маань ажиллаа явж ийн л т. Зүгээр бид нар энийг цааш нь улам сайжруулах, за энэ Солонгос, за Япон ч юм уу те энэ хүний эрхийг дээдэлсэн энэ орнуудаас бид нар суралцах хэрэгтэй. Тухайлбал Америк нэгдсэн улс мужаараа тэр тухайн жилийнхаа инфляцийн түвшнээс хамааруулаад улс болгон хүмүүнийхээ амь насны суур үнийг тодорхойлоо гаргацсан байдаг. Оросын холбооны улс тэр бүгд ерөөсөө тэгэхээр энэ цаашдаа хүнтэй холбоотой энэ хохирол тооцогдоод ирэх юм бол өнөөгийн нийгэмд бол нэлээд өндөр дүнтэй юм явагдаад шүүх хуулийн байгууллагаар нэлээд хаалга татна л да. Тэгээ энэ нь бол цаашдаа юунд одоо ашиг тустай юм бэ гэхээр нөгөө энэ хүмүүнийхээ дээдэлтэйг амь насын хохироодог, эрүүл мэндийн хохироодог, нэр төрдөд нь халддаг энэ нэг замбраагүй байдал бол энэний дагуу харилцах ёстой юм байна. Энэний дагуу манай даатгалын байгууллагууд маань ч гэсэн энэ хүний эрүүл мэнд амь насны руу чиглэсэн даатгалын бүтээгдэхүүн юмуудыг олшруулах ёстой л гэж бид нэр харж байгаа. Энэ тал дээр даатгалын компани одоо батсан төлөвлөсөн зорилтонд оруулсан юм байгаа юу? Тэгээ хүний амь насны эрсдэгэд энэ бүтээгдэхүүн дээр оруулчихъя гэсэн тийм. За ер нь одоо амь настай холбоотой даатгалууд бол амьдралын даатгалын компани гэдэг улс орнууд бус байдаг. Манай улсад ч бий. Тэгэхээр амьдралын даатгалын компани бол тухайн хүний амь нас эрүүл мэндийг одоо бүтэн амьдралын хугацаанд даатгах юм үйл ажиллагаа явуулдаг л да. За манай компанийн хувьд бид нар одоо амьдралын бус даатгалын үйл ажиллагаа явуулдаг. За яг хөө амьдралын даатгал гэдэг нэрлэлсэн байгаа ч гэсэн яг одоо даатгалын эрсдэл нь бол нас баралтыг л даатгах байгаа юм даатгал та. Гэхдээ ямар нас баралтын даатгал гэж нэрлэлтэй биш. Энд чинь амьдрал үргэлжлэн, үр хөвгөд үргэлжлэн гэдэг үгнээсээ энэ даатгалыг бол амьдралын даатгал гэж нэрлэлсэн юм байт юм бэ лээ. Үнэлгээ бол ер нь мөнхийн маргаантай сэдв. За сая асуулаа хүний амь настай холбоотой үнэлгээний талаар бол бас маш олон хүчин зүйл байт юм байна. Хөрөнгийн даатгалын хувьд бол үнэлгээ бас адилхан. Инфляц, одоо нөгөө валютын ханш одоо маш олон хүчин зүйлийн тооцож одоо үнэлгээг хөрөнгийн үнэлгээнүүдийг хийдэг. За хохирлын дараа гарсан үнэлгээний асуудлаас даатгалын компаниуд бол бас хугацаа тавьж байгаа. Яагаад гэхээр за жолоочийн хариуцсан даатгал түгээмэл учраас энэ дээр жишээ авъя л да.
бусдын машиныг одоо гэмтээчлэхэд тухайн машиных нь сэлбэгийг Монгол улсад хийдэг юм нэг ч байхгүй. За Монгол улс ч өөрөө том импортлогч орн болцсон тий. Тэгэхээр одоо тухайн валютын ханшныхаа хэлбэлзлээс шалтгаалаад сэлбэг одоо ажлын үснийх нь сэлбэгний үн өсдөг. Үүнийг дагаад тухайн одоо даатгалын компани төлбөрөө одоо дагаж өгснө гэсэн үг тий. Тэгэхээр анх даатгуулж исэн үнэлгээнээс хүртэл машиных нь үнэлгээ нь өндөр болсон байдаг. Өөрөөр хэлбэл дутуу даатгуулж байгаа юм шиг тухайн цаг үедээ дутуу даатгуулсан юм шиг юм даатгалын үндсэн зарчим зөрчигдөх ийм байдал руу хүртэл орж байна. Тэгэхээр энийг бол даатгалын компаниуд аль болохоор одоо зүйтэй одоо зохицуулаад явж байгаа. За санхүүгийн цэцүүл хорооноос бол ирэх бүхий зөвшөөрөл авсан үнэлгээний компаниуд бол энэ дээр бас тодорхой шийдлэл явандаа гаргах бах. Тийм бодолтой. Санхүүгийн зохицуулахаараа бас яг энэ ярьж байгаа сэдвээр хэлэх юм байна уу? Тэгэхээр даатгалын тухай хуулинд бол даатгалыг эрдийн даатгал, амьдралын одоо урт хугацааны даатгал гэж ингэж ангилдаг л да. Тэгэхээр манай хуулийн дагуу бол даатгалын компани бол одоо зөвхөн эрдийн даатгалын үйл ажиллагаа эрхлэх, аль эсвэл урт хугацааны одоо амьдралын даатгалын үйл ажиллагаа эрхлэх ийм одоо тусгай зөвшөөрөл авдаг. За санхүүгийн зохицуул хорооноос бол эрдийн даатгалын үйл ажиллагаа эрхэлдэг 15 компани байгаа. Амьдралын урт хугацааны даатгал эрхэлдэг үйл ажиллагаа эрхэлдэг нэг л компани бай. Тэгэхээр энэ хооронд бол бас нэлээд зохицуулт нь өөр л дөө. Дүрм журм тавигдж байгаа шаардлага ч гэсэн өөр. Тэгэхээр түрүүн бас энэ эрдэнэ тулгаа бас хэлчлээ л дээ. Амьдралын даатгал бол ер нь бол энэ бүхий л одоо урт хугацаанд тэр хүний эрүүл мэнд амьд настай холбоотой даатгалын үйл ажиллагааг явуулж идэг. За эрдийн даатгал дээр бол энэ бол одоо гинтийн осол эмчилгээний зардлын одоо энэ даатгалыг л эрхэлдэг. Тэгэхээр гинтийн осол эмчилгээний зардал маань бол ер нь голцвол 1 жилийн хугацаатай даатгал байдаг. Тэр урт хугацааны амьдралын даатгал маань бол бүр одоо хугацаад бүхий л одоо амьдралын турш гэсэн ийм бас ялгаатай. Ийм бүр 10-20 жил бүр тэрнээс цааш насан туршийн одоо ийм даатгал байдаг. Тэгэхээр амьдралын даатгал бол манайд бол төдийлэн сайн хөгжиж чадаагүй. Одоо энэ даатгалын зөвшөөрөл авсан амьдралын даатгалын ганцхан компани байгаа гэдгээс л харахад бол ер нь манайд бол цаашд бол амьдралын даатгал хөгжих асар их том орон зай бол байгаа нь л харагдаж байгаамаа. За хөгжсөн орнууд бол амьдралын даатгал, эрдийн даатгалын хоорондын харьцаа бол ер нь бараг 50-50% байдаг. Манайд бол одоо амьдралын даатгал нь бол одоо дөнгөж одоо 4-5% байх жишээтэй. Тэгэхээр цаашид бол ер нь бол амьдралын ийм урт хугацааны даатгалын үйл ажиллагааг бол одоо төрөөс дэмжиж энэ даатгалын үйл ажиллагааг цаашид бол өшөө одоо олон нийтэд ард иргэдэд одоо хүргэх тал дээр бол илүү одоо зохицуулалт шаардлагатай юм байна гэж ингэж ойлгож байгаа. За манай орнд тэгэхээр хүний эрүүл мэндийн үнэлгээг яг яаж хийдэг юм бэ? Тэгэхээр энэ хүн болгон харилцан адилгүй өөр байна. Ямар мэрэгжил боловсралтай хүн байх уу, за эрэгтэй хүн байх уу, эмэгтэй хүн байх уу, хэдий насны хүн байх уу, жишээлбэл ямар оюуны өмч эзэмсчээсэн байх уу тий. Өөрийнх нь одоо онцгой одоо уран зураг зурдаг гэдэг ч юм уу, барилга тусгай аим шаардлага хангасан одоо оюуны одоо жишээлбэл саяхан нэг залуугийн одоо эрүүл мэндийн үнэлгээ хийхэд тэр хүн 13 оюуны өмчийн гэрчлэгээтэй энэ одоо ийм залуу байгаа шүү дээ. Тэгэхээр энэ олон зүйлүүдийг харгалзан үз. Тэгээ дээрээс нь нөгөө одоо амжиргааны доод түвшин, хүн амын одоо нэг хүн ногдох дотоодын бүтээгдэхүүн тийм ээ, инфляцийн түвшин энэ зэргийг харгалзаа тооцож байгаа юм. Жишээлбэл хүний амь нас эрүүл мэндийн одоо энэ үнэлгээ бол нөгөө нэгдүгээрт нь хүний амь нас эрүүл мэндийн үнэлгээ явагдах нь байна. Хоёрдугаарт нь хүн амь нас эрүүл мэндээ алдснараа цаашид ямар боломжуудыг алдсан бай гэдгийг тооцох хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёр зүйлийг нийлж тооцож байгаа. Энэ жилийн 2016 оны хувьд бол суур үнийг ярьж байгаа шүү дээ. За хүний одоо эрүүл мэндийн суур үн 50 сая орчим одоо ингэж тооцогдож гарсан байна. Тэгэхээр энэ бол нөгөө дотоодын энэ бүтээгдэхүүн бусад одоо 4-5 одоо орны энэ эрүүл мэндийг үнэлэх арга аргачлалыг одоо харьцуулан судалж ээж ийм одоо дүн гарсан байна. Тэгэхээр одоо Монгол хүний үнэлгээ хийхэд эрүүл мэндийн үнэлгээ хийхэд суур үн 50 сая төгрөг байх нь шүү дээ.
За мэдээж одоо өндөр ур чадвартай, өндөр одоо ашиг орлого олдог байсан хүн бол бас нэлээд өндөр үнэтэй байх нь байна тийм ээ. Ямар сургууль төгссөн, цэргийн алба хаасан уу, хаагаагүй юу тий. Бүхий зүйл хөдөлмөрийнхөө чадварыг хэдэн хувиар алдсан. Бүх зүйлийг шалтгаалж энэ үн тогтоогдож байгаа. Зүгээр энэ жилийн хувьд бол ийм үнэтэй байдаг. Жолоочийн хариуцлагын даатгал дээр одоо тунгалаг мэргэжилтийн ярих байх л та. Тэн дээр ч гэсэн эрүүл мэндийн асуудал бас тусгагдсан явж байгаа. Ер нь даатгалын системд байна өөрөө хүний эрүүл мэнд амь настай холбоотой жишээл зөвхөн амьдралын нас барсан тохиолдол олгодог асуудал явагдаж байгаа шүү дээ. Зүгээр эрүүл мэндийн даатгалын асуудал бол нөгөө бидний нийгмийн даатгалын хүрээнд явагдаж байгаа. Гэхдээ энэ бол цаашдаа яг хүний эрүүл мэндийг нөхөн сэргээхийн зардал болж чадж гин үгүй юу? Энэ одоо бас бэрхшээлтэй. Нэг настай одоо 60 гарсан насны эмэгтэй хүн хөлөө бэлтээсэн адам тээврийн осолд ороод за тухайн хүн бол өөрөө нэлээд одоо гадагш дотгошоо яваад хөөцөлдөөд эрүүл мэндэ буцаж нөхөн сэргээх талаар нэлээд явсан байдаг. Тухайн хүний одоо эрүүл мэндийнх нь одоо алдагдсан үнэлгээ бол жишээл 15 онд хийсэн баха 90 сая төгрөгөөр гарч ирж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хүн одоо Монгол хүний дундаж наслалт хүртэл орж ирж тооцогдно. Тэгэхээр хүн болгон харилцан адилгүй өөр үнэтэй байна л гэсэн үг. За та энэ тал дээр бид мэдээлэл. Жолоочийн даатгалын тухай хуулиар бол бусдын эд хөрөнгө амнаас эрүүл мэндэд учирсан хохирлыг одоо барагдуулдаг. За тэгээд даатгалын үнэлгээ нь бол A буюу мотоцикл те B английн тээврийн хэрэгслийн хувьд бол 5 сая, CD английн тээврийн хэрэгслийн хувьд бол 10 сая төгрөгийн даатгалын үнэлгээтэй байдаг. За хураамжийн хувьд бол 33 мянган төгрөг, за 42553 мянган төгрөгөөр суур хураамжууд нь байдаг. За энэ хураамжаасаа бол тухайн хүн одоо ямар английн тээвэр, ямар одоо моторын хүчин чадалтай тээврийн хэрэгсэл унжаан, ямар хэдэн хүний одоо суудалтай тэргүү гэх мэтлэнгээр хэдэн удаа нөхөн төлбөр авсан зэргээс нь одоо харгалзаад энэ суур хураамж бол өсдөг, эсвэл одоо буурч тооцогддог байгаа. За тэгээд хамгийн харамсалтай нь бол 2015 он гэхэд 429 хүн амь насаа одоо алдсан байдаг. Зам тээврийн ослын улмаас амь насаа алдсан. За тэгэхээр энэ 429 хүнд бол одоо 5 буюу 10 сая төгрөгийн нөхөн төлбөрийн 80 хүртэл хувийг нь л одоо жолоочийн даатгалын тухай хуулийн дагуу барагдуулдаг. Өөрөөр хэлбэл 5 сая төгрөгийн даатгалын хамгаалалттай хүн байсан бол 4 сая төгрөг, 10 сая төгрөгийн одоо даатгалын хамгаалалт авч юм хураамж төлсөн, эрсдлээ хамгаалуулсан хүн бол 8 сая төгрөгийн. Үүнээс давсан хэсэгт нь бол жолоочийн даатгалын тухай хууль үйлчилдэггүй. Энэ бол бусад одоо хуулийнхаа хүрээнд шийдэгдэж явдаг. Тэгээд үнэлгээнийх нь асуудал нь бол маш их одоо маргаантай, бас их эргэлзээтэй тийм ийм асуудал байдаг. Яг бол Монгол хүн одоо өнөөдөр амь насных нь үлгээг бол одоо л энэ жил буюу өнгөрсөн жилээс л одоо тогтоож эхэлж байна шүү дээ хөрөлмөлөгчтэй холбооноос. За зарим тохиолдолд бол манай даатгалын компаниуд янз бүрээр одоо бас шийдвэрлээд явдаг тохиолдлууд бол бий. Гэхдээ хизээч одоо бас мөнгөөр хэмжигддэг эрүүл мэнд амь нас гэдэг бол бас байдаггүй тийм ээ, хөгддөггүй гэдгийг бол ойлгох хэрэгтэй. За тэгээд жолоочийн даатгалын тухай хуулийн хамгийн гол зорилго бол бас энэ зам тээврийн ослыг бууруулахад чиглэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл төрөөс одоо шийдвэрлэж чадахгүй байгаа тэр зарим асуудлуудыг одоо бусад байгууллагуудаар даатгалаар жишээлбэл шийдвэрлэж болдгоо гэдгийг л одоо харуулж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол хүн бол эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо эрхтэй. Нөгөө талд нь бол төр тэрүүргийг хүлээж байгаа шүү дээ. Гэтэл төр өнөөдөр 429 хүн нэг жилд өглөө зүгээр гэрээсээ одоо баяртай гэж гараад эсвэл ажил төрөл амжуулна гэж гараад л тэгэл гэртээ очихгүйгээр болж байгаа гэдэг бол бас их хэцүү хүнд тоо баримт байгаа. Гэхдээ энэ тоо бол бас харьцангуй жилээс жилд бол буурч авч байгаа. Тэгэхээр Солонгос улсууд одоо эрүүл мэндийн үнэлгээгээс хэрхэн хийдэг юм бол тийм ээ харьцуулсан тийм байдаг. Солонгос улсад хамгийн анх 1978 онд хохирол үнэлгээний холбоо байгуулагдсан. Үүнээс үүдэж 1985 онд амь насны даатгалын байгууллага нэгдсэн. Амь насны даатгалыг шийдвэрлэхдээ ямар байдлаас болж амь насаа алдсан байна? Үүнийг даатгуулахын тулд даатгал олон төрөл байдаг. Амь насны даатгалж гэсэн. Үүнийг даатгуулах ёстой юу, үгүй юу гэдгийг наривчлан судалж үзсний дараа даатгалыг олгодог. Амь насаа алдлаа гэд шууд даатгал олгодоггүй, маш сайн судлах хэрэгтэй.
Эх орон Монголын үндэсний телевиз дээр суугаад харуулсан бол бид яг энэ цаг мөчид даатгалын эргэн тойрон сэдвийн хүрээнд ярилцаж байна. Тэгэхээр бидний ярилцах цаг ерөнхийдөө дуусгах гэж байна. Тэгэхээр даатгалын эргэн тойронд бид болж байгаа болоод болохгүй байгаа асуудлуудаа ярьж байна. Тэгэхээр цаашдын хөгжлийн гарц яг юу вэ? Энийг та бүхэн бүгд салбар бүртээ тайлбарлаад өчтэй. Миний хувьд бол одоо хөгжлийн гарц бол мэдээж боловсрал. Ялангуяа даатгалын боловсрлоо хүн болгон бас одоо анхаарах хэрэгтэй байна. Энэ бол одоо ганцхан одоо тухайн бизнес эрхлэгчтэй ажил олгогч компани эзэд захирлуудаас илүүтэйгээр ард иргэд манаас өөрснөө хувь хүн болгон бас даатгалын тухай одоо уншиж мэдж судалж ойлгох юм одоо хэрэгцээтэй байна л гэж бодож байна. За таны хувьд. Тэгэхээр бид бүхэн энэ нэгдүгээрт нь хууль эрх зүйн орчин сайжрах хэрэгтэй. Одоо өнөөдрийн түвшинд хэрэгжилж байгаа хүчин төгөлдөр хууль журмуудын хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Гэхдээ хэдий ч одоо сайжруулах юмнууд их байна. Жишээлбэл жолоочийн даатгалын тухай хуулийн 16-гийн 1 байгаа. Даатгалын байгууллага үнэлгээний компани 3 хоногийн дотор томилно энэ төр гэдэг. Гэх мэтчлэн энийг сайжруулах зайлшгүй юм шаардлагууд бий. Зүгээр энэ арга аргачлууд одоо яг үнэлгээ хийж байгаа, даатгалын борлуулалт хийж байгаа энэ хүмүүс маань энэ одоо даатгалын актуар тооцоол хийж байгаа хүмүүс маань арга аргачил одоо энэ дэр маш сайн сурах хэрэгтэй. Дадлагжиж одоо улам сайн урагшаал явах хэрэгтэй нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал энэ даатгалын байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийн мэдлэг ур чадварыг маш сайн одоо дээшлүүлэх хэрэгтэй. Тасралтгүй боловсролоор хангаж явах хэрэгтэй. Энэ утгаараа бид нэр энэ Солонгосын охирлон төгсдийн холбоотой манай албан журмын даатгагчдын холбоо, Монголын охирлон төгсдийн холбоо, даатгагчдын холбоо хамтраад сургалт зохион байгуулж байгаа. Даатгалын тогтолцоо, албан журмын даатгал, охирлын үнэлгээ гэдэг энэ сургалт. Энэ сургалт маань өөрөө нэгдүгээрт энэ даатгалын салбарт ажиллаж байгаа хүмүүсийн мэдлэг ур чадварыг сайжруулах чиглэлээр явж байгаа. Хоёрдугаарт бидэнд цаашд одоо хийж хэрэгжүүлэх нэг чухал ажил бол даатгалын салбарт ажиллаж байгаа энэ байгууллагууд хоорондоо маш нэгдмэл үйл ажиллагаатай явах ёстой. Өөрөөр хэлбэл даатгалын салбар маань Монгол гэр юмаа гэвэл энэ даатгалын одоо даатгалын байгууллагын энэ зуучлагч, төлөөлөгч тийм ээ, даатгалын компани, хохирол үнэлгээ, албан журмын даатгал гэдэг энэ бүгдээрээ нэгдэж ээж нэг ун хан тоонд болж ээж нэг гэр болно гэхээс биш бид бүхэн тус тусдаа одоо үйл ажиллагаа явуулаад байх юм бол төдийлөн одоо ард иргэдтэй даатгалын ашиг тусыг ойлгуулж даатгалын хөгжлийг урагшны болохгүй гэж харж байгаа. За гурав дахь асуудал мэдээж түрүү манай оролцогч нар маань нэлээд дурдсан энэ даатгалын тухай иргэдийн боловсролыг сайжруулах ёстой. Энэ чиглэлээр нэгдсэн одоо мэдээлэл өгдөг ард иргэдтэй одоо энэ суртал ухуулга одоо тийм ээ энийг одоо ойлгуулж таниулах ажлуудыг сайн хийж ирэхтэй. За энэ дээрээс мөн энэ мэрэгжлийн байгууллагууд холбоодыг одоо маш сайн дайчилж ашиглах хэрэгтэй. Эдгээрийнхаа үйл ажиллагаа чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр дэмжиж ажиллах энэ чухал байгаад байгаа. Ер нь тэгээд бид нар монголчууд ч бас ч гэж монгол хүн үнэлж баршгүй гэсээр байгаад үнгүүдүүлээ хийсэн тооч байхгүй нэг төгрөгч тоо тавигддаг ийм байсан. Одоо ингээ 2015 оноос бид нар монгол хүн дээр ямар ч байсан нэг тоо тавьдаг болчиход байна шүү дээ. Энэ бол бидний бас дэвшил гэж харж байгаа. Бид нар энийг цааш нь улам л өргөжүүлж нэн ялангуяа хүний эрүүл мэнд амь нас алдар хүнд рүү одоо хандсан энэ охирлын асуудлууд, энэ даатгалын асуудлууд, энэ үнэлгээний асуудлууд яригдах ёстой, цаашдаа улам хөгжих ёстой гэж бодож байгаа. За таны хувьд. За миний хувьд бол түрүүний ярьсан юмтай давхардуулахгүйгээр хэлэхэд бол энэ даатгал хүрч чадаагүй иргэд, айл өрхүүдэд, аж ахуйн нэгжүүдэд даатгалын одоо сэтгэлд нь нийцсэн тийм хэмжээний одоо бүтээгдэхүүнийг гаргаж ирж тэдэрт бол самд болгох зүйтэй гэж ингэж бодож байна. За түрүүн нэг хүртээмжтэй даатгалын талаар нэг товч дурдсан байгаа. Тэгэхээр манай даатгалын компаниуд маань бол ер нь энэ даатгуулагч нарын ашиг сонирхолд нийцсэн ийм даатгалын бүтээгдэхүүнийг илүү олныг гаргаж тэр бүтээгдэхүүнээ бол одоо олон нийтэд иргэдэд илүү одоо хүргээсэй л гэж ингэж хүсэж байна. За энэний төлөө бол одоо санхүүгийн зохицуулахороо даатгалын компаниудтай, даатгалын мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч ажиллана. Эннийхээ төлөө бол одоо даатгалын мэрэгжлийн одоо мэрэгсэн боловсон хүчнийг одоо цаашид бол бий болгоход бол анхаарч ажиллана. Даатгалын чиглэлийн одоо энэ хууль эрх зүйн актуудыг бол боловсронгүй болгох дээр бол хамтарч ажиллана. За баярлалаа. Таны хувьд? Жолоочийн даатгалын тухай хууль бол маш сайн хэрэгжиж байгаа хууль. Уг бүтээгдэхүүн нь бол тийм ээ уг бүтээгдэхүүн нь бол ер нь одоо
нөгөө заавал буюу хариуцлагын даатгалын юу байгаа шүү дээ тийм ээ заавал тээвэр хэрэгслийн өмчлөх заавал даатгалах хэрэгтэй. За тэгэд манай энэ оролцогч нар бол бүгд одоо даатгалын боловсролыг нэмэгдүүлэх, нийгэм даатгалын одоо хэрэглээг төлөвшүүлэх талаар бүгд одоо санал хэлж байна, санал нэгтэй байна. За би нэг зүйлийг бол одоо бас нийт одоо жолоочийн даатгалын даатгуулагчдад хандаж анхааруулж хэлхийг хүсэж байна. Энэ юу гэхдээ зэрэг манай жолоочийн даатгалын сан гэж албан журмын даатгагчдын холбоон дээр ажилладаг. Энэ сангаас бол даатгалын гэрээний хугацаа дууссан буюу даатгуулаагүй одоо хүмүүс бусдад тохирол учруулах юм бол нөхөн төлбөрийг хариуцж гаргаад буцаагаад одоо нөгөө буруутай этгээдээс буцаа нэхэмжилдэг байгаа. За энэ оны эхний 6 сарын байдлаар бол одоо 34 хүн манай жолоочийн даатгалын сангаас нөхөн төлбөр авсан байна. За тэгээд юуг анхааруулах гэдэг нь гэхээр энэ 34 хүний 90 гаруй хувь нь бол өөрийнхөө одоо нөгөө өмчлийн тээврийн хэрэгслийг банк бус санхүүгийн байгууллага буюу одоо барьцаат зээлийн үйлчилгээнд дээр эсвэл банкнд одоо барьцаалаад тэгээд гэрээгээ нөгөө шинжилж байгуулаагүй улмаас одоо ямар нэгэн байдлаар бусдад тохирол учруулсан тохиолдолд нөгөө тээврийн хэрэгслийн өмчлөх заавал даатгалд хамрагдах ёстой байдаг. Нөгөө хүн бол би даатгалтай гэж бодоо явж идэг. Тээврийн хэрэгсэл бол банкны юм уу эсвэл одоо ломбардны өмчлөлт шилжсэн байдаг. За тэгээ бусдад тохирол учруулаад даатгалын компани нөхөн төлбөр олох болохтойгоо зэрэг хуулийнхаа дагуу бол өмчлөгч нь даатгалгүй. Өөрөөр хэлбэл өмчлөгч өөрчлөгдсөн тохиолдолд гэрээгээ өөрчлөөгүй гэсэн үг. Ийм харамсалтай байдлаар хүмүүс бол ингээд нөгөө нөхөн төлбөрөө өөрөө барагдуулах болж байгаа байхгүй. Гэтэл бол нөгөө угтаа бол даатгуулсан байгаа шүү дээ тийм ээ. Даатгуулаад тэгээд нөгөө даатгалын мэдлэг хомсоосоо болоод тийм ээ одоо хуулиа буюу төрөний эрдэнэ тулгуур захирлын хэлснээр нөгөө даатгалынхаа гэрээний зарим заалтуудтай хүмүүс бас дутмаг танилцдагаас тийм ээ танилцсан байдгаас шалтгаалаад ийм зүйлүүд бол болоод байна. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар өөрийнхөө тээврийн хэрэгслийн өмчлөлийг өөрчилсөн тохиолдолд бол жолоочийнхаа даатгалын гэрээг бол өөрчилж байгуулах хэрэгтэй. Энэ дээр бол нэг хүндрэл байхгүй. Манай даатгалын компаниуд дээр бол очиод гэрээнийхээ гэрээгээ өөрчлөл байгуулах бол бүрэн болцоотой боломжтой байгаа шүү дээ. За тэгээд нөгөө өмнөх хугацааныхаа нөхөн төлбөрийг хэрвээ нөхөн төлбөр аваагүй бол өмнөх хугацааныхаа одоо даатгалын хураамжийг буцааж аваад нөгөө гэрээн дээрээ хураамж байдлаар төлөөд ингээд шилжүүлээд явах боломжтой байдаг. За тэгээд мэдээж хэрэг бол даатгалын боловсролыг нэмэгдүүлэх боловсролыг одоо бүр одоо бага наснаас нь хүүхдэд тийм ялангуяа сургуулийн тийм одоо ч тийм жишээ амьдрал дээр байдаг ч их орны дайны үед жишээлбэл нөгөө тойроод ингээд шууд гүгээд орсон бол нөгөө талын одоо мэрэгэн буутагчд буудуулахгүйгээр одоо нэг пош зэрэгтэй гэтэл бол тэр нөгөө бага наснаас нь зүлгэн дээр гიშгэж болохгүй гэдгийг нөгөө бүр ухамсарт нь шингээсэн учраас тэр одоо галын шугамн дээр хүртэл нөгөө зүлгэнээс тойрч гүйж агаад тэгээ одоо нөгөө мэрэгэн буучт ингээ буудуулсан тийм одоо юу байдаг. Тэгэхээр аль бага наснаас нь л одоо ингэж хөвшүүлэх тусам бол тэр хүнд бол одоо мөнхийн дадал хөвшил болж ингэж одоо сууж өгдөг. Тэгэхээр бас цаашдаа бол одоо манай Монгол улсын боловсролын системд бүр бага наснаас нь одоо өөртөө учирч болох эрсдлийг даатгалаар бол бас хамгаалж болдго юм а гэдгийг л төлөвшүүлэх нь бас их чухал тавьж байна. За баярлалаа. Тэгэхээр даатгалын эргэн тойронд сэдвийн хүрээнд бас асуудлуудыг ярилцаж гарцыг олохын тулд манай студид ирж сонирхолтой яриа өрнөсөн та бүхэнд маш их баярлалаа. Их орон Монголын үндэсний телевизийн энэ удаагийн нээлттэй хэлэлцүүлэг маань даатгалын эргэн тойронд гэдэг сэдвээр үзэж та бүхэндээ хүрлээ. Тэгэхээр эргэн та даатгалтай хамрагдах хэрэгтэй гэдгийг манай энэхүү хэлэлцүүлэгээс мэдсэн баха. Дараагийн дугаартаа уулзъя. Баяртай үзэгчтэй.